Surprise X тэрний юу гэхээр юм оюундаг учраас оюуны олсон надад бүгж өгөх гэсэн. Энэ бол ингээд затраад иргэдэг. Өөрөө бол их оюундаг хүн юм байна. Тэгээд энийг ингээд нэмж хэлэхэд Моникагийн аав нь Монголдох оюуны онц гэдэг олон улсын төслийн үсгэн байгуулсан. Тэгээд хүмүүст зугаа гэж зөвхөн Монголд ч биш улс орнууд тийм нэгдтэй бидний хүүхд бас бидний дунд байгаамаа. Тэгээд энэ өөрийнхөө сэтгэлийг бас илэрхийлэх гэж энэ бүгжийг өсөж чинь хэлж байгаа юм байна. баярлалаа. Дараа хэд надад ирсэн. Тэрсэн биш. Юм хэцүү юм бэ те? Садгаад өгчих үү? Ихтэй садгаад өгчих жоо. За задлаад өгчих. Дараа уулзахад илүүлсэн байгаарай. Гэрээ даадмар өгчих. Ховор. Ингээд найзтай ингээд сэтгэл өвчтэй өгчих. Хорон дээрээ эвлүүлж идэв үү? За ингэж чадахгүй мэдээд байна. Яг ятахгүй наадч хэцүү. Онцгой хүмүүс л эвлүүлэх юм байлээ. Тэрнээс энэ сэтгийч яваад за энийг аваад. Сайн байцгаана өнөөдрийн мэндийг хүргье. Өнөөдөр 5 сарын 2012 оны 5 сарын 13-ны өдөр бид нэр Торонтогоос Монтреал хот ирчээд Канадад дахь монголчуудын хоорондох хичээл яамны нэрэмжид сагсан бөмбөгийн тэмцээнд оролцоод одоо Торонто хотын зүг дөрвөлж байна. Тэгээд Торонто хотынхны маань Монтреал хотын монголчуудын холбооноос үнэхээр сайхан сэтгэл гарган бүхнийг зохион байгуулсанд бид нэр маш их сэтгэл өндөр бүгдээрээ буцацгааж байна. Тэгээд одоо бид нэр энийхээ замд явангаа бас өөртөө сэтгэлийг хүлээ дээрээс нь бид нэр бас буцаж очихдоо бидний сэтгэл санаа болон санхүүгийн дэмжлэгээ одоо дэмжсэн хүмүүстэй бас хоосон буцахгүйгээд бас өөрхөн хэдэн цаг зарцуулж бас ганц хоёр зүйлийг авлаа. Тэгээд энэ хүү тэмцээнд бид нэр дэмжлэг үзүүлсэн бүх хүмүүс болон одоо ялангуяа ийшгээд ихтэй ирийж гэж бодож байгаад ирж чадаагүй хүмүүстэй бид нэр нэг юм цаан турсгалын зүйл Монтреал хотоос авлаа. Тэгээд энэ нь болохоор нэг юм байна. Тэгээд яг энэ нь болохоор нэг юм хоёр төрлийн юу нөгөөч гэж тийм хоёр өөр юм ба штэ тийм нэг тийм байна. Нэг нь юм Quebec ятсан. Яг жоохон боловч яг бидний сэтгэл гаргаж цаг гаргаж нэг эндээс судалдаж авлаа. Тийш нэг юу байхгүй. Хүлээж байгаа юм. Замын хажуу зогсоод уцчих. Тий. За нөгөөх нь хоёр яг адилхан. Тий. За арай өөр зурагтай юм байна. За энэ төлхөрний осор байна. Энэ дээр Montreal Canada гэж бичсэн. Тэгээд Канадын сүлттэй хажууд нь Quebec-ийн бас сүлттэй юм байна. Ийм дурсгалын зүйл авсан юм байна. За тэгээд энэ хүү арга хэмжээнд танд өвж бидний сэтгэл санаа бол санхүүгийн дэмжлэг үзүүлсэн дараах хүмүүстээ бид нэр дахин баярлалаа гэдгээ илэрхийлмээр байна. Үүнд зоргогийн гэр бүл, Мэдгмаагийн гэр бүл, Билгээ, Батэлгэр, Солонго, Гамба, Бацайхны гэр бүл, Сандагдоржийн гэр бүл, Цог нэмийн гэр бүл, Ванчин сүрэнгийн гэр бүлийнхэн инх цэцэг болон түүний найз нар ганц сүхний гэр бүл, ганц сүхийн гэр бүл уучлаарай. Ариуна, Нема, зэрэг мөн бас Бадмагийн гэр бүл, Бадма болон эдгээр хүмүүстэй дахин баярлалаа гэдгээ хэлье. Баярлалаа. Тэгээд буцаж явсан манай гишүүд маань одоо энд явж байна. Манай дэмжигчд маань. Тий. Тэгээд юу хэдэн хүн бүгд явлаа 30-аад хүн яваа үстэй. Тий.
Тийм тоглогчтойгоо нийлээд манайх чинь бараг 40 гаруй хүн. Тий 40 гаруй тэгээд хөгжөөнд дэмжигч нь 20 гаруй хүн явсан уу? Тий. Тэд нар өөр машинаар явж байгаа учраас бид нар одоо зөвхөн энэ машинд сууж байгаа. Наска машиныг харахгүй юу? За. Баска машиныг харахгүй юу? Жолооч манай. За, хулан энэ хойно байна. Хулан гоё болсон шүү. Тамирчтай баяр хүргэе. За тэгээд баярлалаа. очир байна. Тэгэд би энд байгаа юмсан. Гол оператор чинь. За тэгээд энэхүү арга хэмжээнд бид нар оролцсноор их ч юм үзэж бас их юмч мэдж авлаа. Тэгээд энд Монтрол хотод амьдарч байгаа монголчууд маань ямар сайхан үйл ажиллагааг ямар сайхан дэд хэмжээнд зохион байгуулж чадсныг бид нар учрыг нь олж мэдлээ. Мөн тэднээс суралцах тийм хүсэл эрмэлзэлж төрлөө. Монголчууд бүгдээрээ өвлөлтэй хүчтэй байдаг гэдэгсээ адилхан Монтрол хотынхан ямар хүчтэй эв нэгдэлтэй нэг яаж дэмжиж монголчуудын холбоо гээд явдгийг нь бол үнэхээр дээд хэмжээнд харуулж чадсан. Тэгээд хэдийгээр бас Торонтод байдаг монголчуудтай адилхан хэмжээний 160 гаруй хүн байдаг ч гэсэн яг л нэг хүн шиг бүгдээрээ зэрэг ажиллаж илээ гэдгийг бас хэлээд Монтрол хотын монголчуудын холбоонд бас баярлсан талаас 81 одоо далимдуулаад чин сэтгэлээ одоо баярсан талаас дахиж илэрхийлэхийг хүсэж байна. Тэгээ мөн түнчлэн биднийг ийм явахад бас дэмжлэг үзүүлж бид нартай хамт байсан хөгжөөнд дэмжигчтэй бас их баярлалаа. Цаашдаа бас дахин гоё арга хэмжээнүүдийг олуулаа хамтуулаа ингээд явуулах боломж байгаа гэдгийг бид нар харуулж чадсан болов уу гэж бодож байна. За тэгээд бүгдээнд амжилт хүсье. Баярлалаа. За мөх сайд Эрдэнэ 92 авсан бэлгээ энд авч шээ. Монтиад энэ баахан цааш хараад тахе. Наша. За энэ хулан овшээ. Мөх сайдны бэлгийн энэ зэсчээ нэг чинь уу. Тэгээ маш авдаг хулан мэдээ. Гэр тийм хөө. Мөх сайдаа. I can't conceal it, don't you?